бол яа за ингээд энэ хамгалан гэшүү ирэх баригчд битгий хэмтгэлээ та нарын үннийг хэлсэн би энэ ковидын энэ хурал дээр нэг ч удаа дасслаагүй шүү бүгдэнд нь оролцсон бүгдэнд нь энэ чинь өөрөө цахимаар явсан учраас бүгдөө харж байгаа албан ёсоор хоёр удаа албан ёсоор хандаж саяны энэ цаасаар энэ асуудлуудаа өгсөн байгаа хамгийн гол нь ажил эрхч байдлаар за түрээсийн асуудал дээр ийм бэрхшээл байна энэ нийгмийн даатгалын асуудал дээр оюу толгой дээр ийм байна гэж ажил эрхч байдлаар ярилцъя гэсэн болохоос биш таг алга болё гэж хэлээгөө тэгээд хурал дээр оролцсон битэн ингэж худлаа гүтгэе нэг ч хурал дасслаагүй байгаа бүгднэр нь ажил эрхч байдлаар хандсан саналуудаа бүгдийг энэ хурал дээр хэлсэн гэдгийг онцгойлж хэлье тэгээд энэ дээр ажил эрхч байдлаар хандаад байхад микрофон ашиглаж худлаа ингэж гүтгэхээ зогсоогоор гэдгийг аль биесээр хэлье За энэ юм бол ингэж. За өнөөдөр одоо ингээд бид нэг бивэнээсээ гана авах. Бивэнээсээ өө харах ийм цаг үе биш л дээ. Ард түмний зовлонгоор жаргалыг ард түмний зовлонгоор уус төрих цаг бол биш. Тийм учраас би Ганбаатар гишүүнд юу ч хэлж яанаа гэвэл гаргасан саналаа Ярчмын зүрхтэй саналын томьёол гэдэг энэ хуудсан дээр бүх гишүүд гаргаад тгээ саналаа хураалгадаг. Саналаа хураалгадаг. Тэр энэ ярчмын зүрхтэй саналын томьёол дээр та саналаа хэдэн санал чинь бичигдээд хэдэн санал хураагдаад одоо дэмжигдсэн дэмжигдээгүй гэдгийг та нэг хэлж өгөөч. Ийм л зүйл байна шүү дээ. Өнөөдөр алтан үе гишүүн олон саналууд гаргасан, зарим нь унсан, зарим дэмжигдсэн. Туван гишүүн олон саналууд гаргасан, зарим дэмжигдсэн, зарим нь унсан. Ийм л байна шүү дээ. Энэ чинь улсын хурлын өөрөө дэгдсэн шүү дээ, хурлах дэгдтэй. Тэгээ дэгийнхаа дагуу бид нар явмаар байна. Микрофоны өмнө нэг өөр, микрофонгүй газар нэг өөр ийм. Ямагийн хурлын гишүүн нэг минут юм жав гэсэн. Тэгээ энэ яригдж байгаа зүлүүд байнгын орон тогтоолд ороод засгийн газарт өгч байгаа чиг үүргүүд хэрэгжихтэй тул бас бид нар